нь таны мөн чанарыг тодорхойлдог. Хүн төрөөд амьдраад өгөхөд ганцхан таны сэтгэл мөн үлддэг. Мэрлийн Монро Чарли Чаплингээ бодоод үзтээ нэг л төр төрөх байгааз энэ нь таны мөн чанар буюу стил юм. Стил нь таны амьдралын хэм маяг, зан араншин, бие авч явах байдал зэргээс илэрдэг. Нүр будалд үс засал, хувцлал зэргийг бүрдүүлдэг. Хүн хөөрхөн харагдахын тулд бурах албагүй, мөнгөтэй болох албагүй гэж би боддог. Зүгээр л биеийн сул талыг даалдал, давуу талаа тодтогох нь хамгийн зөв хувцлал гэж би боддог. Утсан таныг сэтгэлийг сэргээдэг, өөртөө итгэлтэй болгодог шүү дээ. Тиймээс зөв хувцлах нь, стил имижээ зөв бүрдүүлэх нь хамгийн чухал юм. Жишээлбэл ямар нэгэн уулзалт, баяр ёслолт ч юм уу явах чинь бодъё л та. За болий болоонд явах чинь гэж бодъё л та. Гэтэл бид нар юу өмсөх вэ яана гэж санаа зовоод ирдэг шүү. Энэ нь та стилээ олоогүй байна л гэсэн үг. Яаж хувцлахаа мэдэхгүй байна л гэсэн үг. Зөв хувцлалтоо аз жаргал юм. Сайн байна уу? Намайг Дэлгэр Цэцэг гэдэг. Би та бүхэнд өөрийн ажил, бизнес, мөрөөдлийнхаа талаар танилцуулах гэж байгаадаа таатай байна. Би бол бусдын харж байгаа тэрэл хүн. Хүмүүс намайг сайнаар харж болно, муугаар харж болно. Би өөрийгөө харахтаа бол хүүхдүүдийн хайртай ээж нь, эцэг эхийнхээ хувьд хайртай охин нь, ант нөхдийнхөө хувьд үнд сайн найз нь байхыг хичээдэг. Бага энэ л газартаа хүсэл мөрөөдлөө бүтээж хамгийн сайн нь байх гэж хичээж байгаа. Тийм л хүн. Загварлаг байна гэдэг таны бодлоор ямар хувцлалтыг хэлэх вэ? Анх би модонд орж тренд болж хувцсыг л хөмсөж байвал өөрийгөө загварлаг байна гэж боддог байсан. Гэвч хувцс загварт сонирхонд суралцаж таньж мэдэх тусам өөрийнхөө дотоод зорилго, хүсэл тэмүүллийг гаднаа ойлгомжтойгоор илэрхийлж, биеийнхээ давуу талыг тодтогож, сул талыг далтлах нь хамгийн зөв хувцлалт юм а гэдгийг өдөр бүр ойлгож мэдзээр л байна. Манай академи танд өөрийн төдийгүй бусдын хүсэл зорилгыг гаднаа ойлгомжтойгоор илэрхийлж, чанар, загвар, цогцол гэдэг гэсэн мэдлэг чадварт суралцуулгаараа давуу талтай. Монгол хэлний тайлбар толинд хайр гэдэг үгийг тайлбарлахдаа бусдын төлөө хариу нэхэлгүйгээр туслаж, тотомчлох сэтгэлийг хайр гинэ гэсэн байдаг. Миний хувьд хайр гэдэг үгний ард 3 цэг байдаг гэж би боддог. Өнгөрсөн, одоо, ирээдүйн үр дүнгийн хариулт. Хайр гэдэг бол чиний зөв гэж бодсон тэрэл зүйл. Зөв гэж бодсон учраас бид дурлалдаг, гэрэлдэг, найзалдаг, хөрлөдөг, сонголт хийдэг шүү дээ. Зөв гэж бодсон учраас эхлүүлдэг, үргэлжлүүлдэг. Тэгээд үр дүн нь сайн сайхан төгсөөсэй л гэж хүсдэг. Миний хийх дуртай зүйл бол шин санаа олох, шин загвар гаргах. Найзууд маань намайг чи яагаад ийм өрөвний үчиг юм бэ? Зүгээр суужиж болтгүй мүү гэдэл шүүмжилдэг. Би үнэхээр тийм хүн. Бих орондоо маш хайртай. Тэгэд үндэсний хэм маяг шингээсэн юм загваруудыг илүү их зохиох дуртай. Тэгэд олон орны хүмүүсийг зохиосон бүтээлээрээ хувцаараа гоёхыг хүсдэг. Монгол хүмүүсийн дизайнеруудын зохиосон бүтээлийг дэлхийд таниулж түгээхийг би хүсдэг. Миний хамгийн анхны зохиосон загвар бол энэ байна. Дэлхийн 200-аад улсад худалдаа хийгддэг Хятадын Алибаба дээр борлуулахаар энэ загварыг би анх 14 онд зохиож исэн. Тэр үед энэ мөөгөн загвартай материал модонд орж исэн л доо. Тийм дараа нь бол үндэсний хэм маяг шингээсэн энэ куртгээ, дээлэн куртгээ зохиож исэн. Ингээд Монгол цахтай, шилвтэй, товчтой юм гоё куртэг байгаа. За тэгээд энэ бол анхны миний олон улсад интернетээр худалдаалсан загвар байгаа. Энийг худалдаалж захиалга авахдаа би
Монгол улсдаа Улаанбаатар хоттой оффстоо ширээн дээрээ суугаад ноутбукны араас хамгийн анх нэг Франц, Марокко руу зарж исэн. Би ер нь нөгөө өрөвний үт гэдэг үгтэйгээ эвлэрсэн өндөө. Тэгээд хүүхдээ төрүүлээ гэртээ сууж байхдаа би зүгээр ахгүй хүүтэй зориулаад Монголын газрын зурагтаа эвлүүлдэг модон тоглоомыг зохиож исэн. Яагаад миний хүү аймагуудаар нь эвлүүлэнгээ танин мэдгүй ач холбогдолтой энэ тоглоомоор тоглож болохгүй гэж гээл зохиож исэн. Тэгээд зүгээр аахгүй энийг 100 200 ширхэг хевлээд бас худалдаалж исэн. Бусдын хүүхдүүд ч гэсэн тоглоосэй гэж утсан. Ер нь бол загварыг юунаас л бол юунаас санаа авч зохиож болно. Би энэ бөгжнөөсөө хараад хаан бугуурч хатан сүх. Тэгээ энэ ор хүнжлийн даавны сэтэ зохиож исэн. Тэгэл энэ цаг байна. Монголын газрын зурагтай цаг гэдэл ер нь бол хүн загвар зохиоход хаанаас л бол хаанаас санаа авч болно. Хумсны маникюраасаа санаа авч болно. Гадуур аялаад зугаалаад явж байхдаа ч гэсэн уул уснаас ургамал цэцгээс санаа авч болно. Загвар зохиох бол үнэхээр гоё. Тэгэхэд хүн өөрийгөө хайрлахаас эхлэх хэрэгтэй. Дараа нь өөртөө хамааралтай бүхнийг хайрлах хэрэгтэй. Тэгээд өөрөө болж бүтцэн болвол бусдад бас туслах хэрэгтэй. Жишээлбэл манай академид хүсэл мөрөөдлийнхаа төлөө тэр ойж эсгэх зурж зохиох тэр хүсэл мөрөөдлийнхаа төлөө гэр бүлээсээ дотны хүмүүсээсээ нууцаарч хамаагүй ирж сурч илтдэг тийм сонирхолтой тохиолдлууд байдаг л да. Энэ хүмүүсийг би өөрийгөө хайрлаж байна гэж ойлгодог. Тэд нар анх эрэхтэй л би сэтгэлдээ төсөөлсөн тэр загвараа зохиогоод мэргэжлийн модельудад өмсүүлээд мейкап, үс тасалт, нүур будалт, аксессуар зүйлгээд иж бүрнээр загварын тайзан дээр танилцуулахыг би хүсэж байна гэд мөрөөдөд ирсэн. Тэгээд сураад төсөлтийн үзүүлбэрийг үзүүлээд мөрөөдөл нь биелсэн байгааг харах надад үнэхээр кайфтай. Тэр сайхан байдаг. Би үнийг үргэлж харах дуртай. Хайр бол бүх зүйл. Хүү ер нь яах гэж амьдрд юм бэ? Аз жаргалтай амьдрах гэж л амьдрдаг шүү дээ, тий? Тэгвэл ямар хүмүүс аз жаргалтай амьдрдаг вэ гэхээр өөрийнхөө хүсч мөрөөдөж байгаагаар сэтгэл хангалуун амьдарч байгаа хүмүүс л жаргалтай амьдрдаг гэж би боддог. Тэгвэл ямар хүмүүс жаргалтай амьдраад байна вэ? Сэтгэл хангалуун байгаад байна вэ гэж. Өөрийгөө олж таньж мэдсэн, хаана очихоо мэддэг, хаагуур явахаа мэддэг тэр хүмүүсийг, өөрийгөө олж бүтээсэн тэр хүмүүсийг би жаргалтай амьдарч байна гэж боддог. Манай академид өөрийгөө олж бүтээхийн тулд 3 зүйлийг хийдэг байгаа. Нэгдүгээрт нь өөрийгөө судалдаг. Хоёрдугаарт нь эмхэлж зэгцэлдэг. Гуравдугаарт нь удирдах, хэрэгжүүлдэг байгаа. Өөрийгөө судална гэдэг нь юу юм бэ гэхээр зан чанарын хувьд миний давуу тал юу юм, сул тал юу юм, би өөрийн хувьд давуу тал маань юу юм, сул тал маань юу юм те. Миний амьдралын мөрөөдөл тэр мап төсөөлөл юу вэ? Тэрэндээ яаж хүрэх вэ? GPS-ээ гаргадаг те. Яаж явах вэ? Амьдралын маань хэм маяг ямар байх юм гэд тодорхой болгож өөрийгөө маш сайн судалнаа л гэсэн үг. За тэгээд өөрийгөө судалсан болвол эмхэлж зэгцлэх ёстой. Жишээлбэл хувцсны шүүгээгээ зэгцлэхээс эхэлдэг. Заримдаа бид нэр шүүгээгээ онгоолгоод харахад өмсөх хувцас алга гэж бухимддаг хүмүүс зөндөө байдаг шүү дээ. Энэ юу хэлж байна гэхээр та шүүгээгээ зэгцлээг байна л гэсэн. Өөрийнхөө стилийг олоогүй байна, имижээ бүрдүүлээгүй байна, ямар үед юу өмсгөө гэдгээ тодорхойлоогүй байна л гэсэн үг. Тэгэхээр хүн өөрийгөө маш сайн усны шүүгээгээ эмхэл зэгцлэхээс эхлээд амьдралаа цэвэрлж зэгцэлж эхлэх хэрэгтэй. Тэгээ нэгэнд өөрийгөө судлаад цэвэрлээд зэгцэлсэн бол энэ хэм маягаараа өөрийгөө удирдах авч явах хэрэгтэй. Дэлхийн тэрбумтан Офра Винфри хэлэхдээ хүн өөрийнхөө мөрөөдлөөрөө амьдрах нь хүний амьдралын хамгийн том одол явдал юм а гэж хэлсэн байдаг.
Мэдрэмж гэдэг бол миний хувьд сайхан муухайгийн туйл. Анх би 18 тахтаа л мөрөөдлөө зурсан л да. Тэгээд өнөөг хүртэл тэрхүү мөрөөдлөө бодит болгох гэж ажиллаж хөдөлмөрсөөр дэрлээ. Сүүлийн 10 гаруй жил үүсгэн байгуулж ажилласан байгууллага маань таны мөрөөдөл таны амьдрал дээр хэрхэн бэлхийг хар гэдэг уриалтай байсан юм. Тэгээд нэг л өдөр мөрөөдөл маань амьдрал дээр биелхийг харах надад үнэхээр сайхан байсан. Маш гоё мэдрэмж. Нэг уулын орой дээр гарахад нөгөө уулын орой харагддаг шиг би багш хүнийхээ хувьд миний мөрөөдөл амьдрал дээр биелсэн юм чинь бусдын мөрөөдөл ч гэсэн амьдрал дээр биелээсэ гэж би бодсон. Тэгэд анх 18 таа байхдаа зурсан энэ мөрөөдөл маань одоо баг хамт олонний маань мөрөөдлөөр улам баяжигдаж томорсоор л юм. Мэдрэмж бол миний хувьд хамгийн чухал нь. Бусдын хувьд ч гэсэн чухал байгаасай гэж би хүсдэг.